Баримт хүргэж үзэгчдээ Жаргалтай Улаанбаатар мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдрийн Жаргалтай Улаанбаатар мэдээллийн хөтөлбөрөөр Улаанбаатар хотын хэмжээнд нийлхсэн төрөлт, мөн нийслэлийн хэмжээнд өрх тусгаарлсан хосууд, дэлхийн улс орнуудын аз жаргалын индексийн талаарх мэдээллийг хүргэх болно. Өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээнд 44 нэр амьдлснээс 10 хүү 34 охин үлгийдээ авсан байна. Шинээр бүл нэмсэн гэр бүлүүддээ аз жаргал өгсөн. Монголын өрс маш олон болох болтог байна. Дараагийн мэдээ: өнгөрсөн жилээс эхлэн шинэ гэр бүлүүдэд тус бүр сая төгрөг болохоор болсон. Уг мэдээллээс хойш Улаанбаатар хотын хэмжээнд 66 хос гэрлэлтэй батлуулсан байна. Мөн шинээр айлурах болсон хосуудын тоо 19 хувиар нэмэгдсэн байна. Дараагийн мэдээ: өнгөрсөн өдрүүдэд нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн улс орнуудын аз жаргалын индексийг тодорхойлсон байна. Энэхүү судалгаанд 140 улс оролцсноос Коста Рика, Мекс,